өнөөдөр хоёлаа насжилтын талаар ярих гэсэн шүү дээ. Хөшөөлт. Хөшөөлт гэж. Хөшөөлт гэхээр нэг муухай сонсогдоод байгаа даа. Харин тэгээ насжилт гэ аргааг болгочиход байгаа шүү дээ. Тий. Тий. Самбано танд Дмитрий мэндийг хүргэе. Өнөөдөр бид хоёрын 5 дахь дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэгээ бид хоёр өнөөдрийн сэдвэрээ хүний тарих болон би физиологи насжилт хэрхэн явагддаг, мөн тэдний үйл ажиллагаанд эргээр болон сөргөөр нөлөөлдөг зүйлсүүд, за мөн хэрхэн насжилтыг удаашруулж болох талаар тавчхан. Тийм маань тархинд хэрхэн наслалт явагддаг талаар, би болохоор би махбодод хэрхэн наслалт явагддаг талаар ярилцах гээд бэлэн болсон байна. Сайн уу Тия? Сайн уу, сайн байна уу? Та бүхэн энэ өдрөнд үргэлж сайн уу жаа? Хай, сайн уу Тия? Окей. За, яг нь өнөөдөр хоёлаа насжилтын талаар ярих гэсэн шүү дээ. Тэгээд хөшөөлт гэж хөшөрд гэхээр нэг муухай сонсогдоод байгаа даа. Харин тэгээ насжилт гэ аргааг болгочиход байгаа шүү дээ. Тий. Тий. За, гэхдээ яг тэ нэг тэгэл хүн болгонд тохиолддог зүйл юм чи. Тэр нэмцэлээд ахын байхгүй. Хорвогийн зам юм даа гэж. Тий. Тархиг бол би тэгж чадсан. Тархич айгу супер эрэхтэй юм билээ шүү дээ. Нэг бид нэрийг зөвхөн нэг хүний үдирдах батхан гэж зарим дэлхийн тахник үдирддэг тарих гэж байна шүү дээ. Үндэг мундаг хүмүүс байна. Тэгээ яг өнөөдөр бол мэдээж тархины хөгжил насжилтыг ярих чинь учраас юу юм бэлээ? Энэ тархины хөгжил бол нэг 5 үе шаттай явагддаг юм байна л да. Эхний үе шат нь болохоор эхний хөвлөд байхдаа өөр өөрлөөс өөрөөрөө явж ирсэн 16 дахь хоногоос эхэлсэн юм даа. Яг тархингийн бие олдол, тэл нэг гизэн даахт ч хүүхэд хөдөлж мөдлөөл, хүүхдээ хөгжим дуу сонсох гэлтэгдэг штеп. Тэр чинь ерөөсөө л энэ тархины хөгжил явагдаж байгаа процесс юм байна л даа. Эхний үе шатны явагдаж байгаа. Тэгээд 2 дугаар үе шат нь болохоор хүүхэд төрж ирснээс эхлээд 6 нас хүртэл явагддаг. Энэ үед болохоор хувь хүний зан чанар, сэтгэл хөдлөл, хэл яриа, хөдөлгөөний эрдүүдээ тэгэл ой тогтоол танин мэдэх гэл сэтгэн бодох чадвар гэл энэ чадрууд нь хөгжчихийдэг. Тэгээд 3 дугаар үе нь болохоор 7-аас 22 наснд явагддаг. Энэ нь болохоор хүн нийгэмтэй харьцаж сурах, ямар нэгэн зүйлд одоо хүсэл мөрөөдөлтэй болох, тэмүүлэх, эсвэл бүр буруугаар бодох юм ирэх юм бол нөгөө нэг муу туршилт автах тий юмд донтох, арх дарсна, одоо нэг өсөр насны хүмүүс янз бүрийн өртчгөл гэдэг штэ. Аха. Энд чинь нөгөө нэг эдний яг тэрийг шийдвэрлэдэг нөгөө нэг тархины чадвар, энэ чадрын хөгжлөнд явагдаад явагдаж байгаа учраас бас нөгөө нэг энэ тентхийн юмд өртчгөл гэдэг юм байна л да. Аха. 4-р шат нь болохоор 23-аас 65 наснд явагддаг. Хүн ер нь 25 нас хүрэхэд ер нь тархины хөгжлийн гүйцэн, насанд хүрсэн ухамсартай ямар нэгэн зүйлийг хийх, сурах, шийдвэр гаргах чадвартай болсон гэж үздэг юм байна л да. Тэгээд яг энэ чадвараараа нэг 5 жил үргэлжилдэг гэж аа. 25 наснаасаа. Тий, 25 наснаас хойш 5 жил яг энэ чадвараараа явж байгаа л тэгээд тэрнээс хойш ер нь тэгэл урагдах замруугаар тэмдэв. Тэгэл хөвшөрч эхэлдэм дөө. Тэгэл нөгөө нэг бидний эдис тархины мэдрэлийн тэр одоо эдисүүд чинь ингээл нэг нэгээрээ үхэлтэй алгуулал тэрнээс үүдэл нөгөө ой сануулж муудах юмыг удаан сурах, ой тогтоолд удаашрдаг тий нэг тиймэрхүү. Тэгэл бүр одоо наад зах нь хөдөлгөөн удаашрал, биеийн ирч хүч сулраал ирдэг. Эднэр ч ерөөсөө энэ эдисүүд үхэж эхэлж байгаатай холбоотой юм байна л та. За тэгээд хамгийн сүүлийн 5 дугаар шат нь бол 65 наснаас дээш эхэлдэг. За одоо нөгөө нэг барьсан тавснаа санахаа мартаал тий. Барьсан тавснаа санахгүй гэлтэгдэг шүү дээ. Зарим хүмүүс нөгөө ой санамж алдаад байдаг. Тэр зүйлүүд эхэлдэг. Энэ зүйлүүд явагдчихдаг. Тэгээд тийм болохоор нөгөө бид нар эдисээ үргэлж шинээр бий болгож, оюун ухаанаа сэрэг байлгахыг л одоо нөгөө тархины насжилтаа удаашруулах
гэдэг л шиг байгаа. Тийм. Гэтэ яг оо би энэ дээр ингэж бодоод байгаа. Тэр 65 наснаас ингээд хөшөлт явагддаг гэдэг байгаа шүү дээ. Аа. Аа санамж алдах эднэр гэл тэр сүүлийн үеийн судалгаа гарсан мэлээ би хаандах гэдэг нь мартчихжээ. Англ гэсэн баха та. Англид тийм үе эрдэмтэд нас барсан тийм өндөр настай хүмүүсийн тархинд судалгаа хийж үзсэн чинь 97 настай хүнд хүртэл ингээд шинэхэн үйлсэн мэдрэлийн эсвэл байж ингэж байгаа байхгүй. Аа. Тэр хүн ямар ч насанд сурч болно. Тийм. Хайлуугаар нь байлгаж чадна. Тийм. Боломжтой гэсэн үг шүү дээ. Тийм. Аа тэр нь миний ойлгожоор юм шиг аа бид нэр хэдэн насандаа ч шинэ юм юу ч сурч болно. Аа гэхдээ тэр нэг урд урдны сурсан чадварууд ой санамжуудаа дарангуула блоклоод тэгжээч шинэ чадваруудыг бид нар сурдаг. Бүх юм аа ингээ бүх мемориага хадгалаад ингээ байж ингэ гэж бол байхгүй юм шиг байна. Аа. Тийм тэгж ярьж илээ. Яа за. Юу би нэг тийм сонсчихсан байх шүү. Тархин дээр 25 наснаас хойш одоо хөгжсөн одоо тэр тархины систем нейронууд дэж штэ тий. Тэр яг хөгжсөн хэсэгтээ л ажиллаад тэгээ бусад хэсгүүд нь аяндаа ингээ унтар чиглдэг. Тэгээд 25 наснаас хойш хүмүүс яг тэр хэмжээндээ л юу яадаг гэсэн юм тэр хэмжээ яг тэр багтамжаараа л ингээл цааштай амьдралаа жолоод явдаг гэж ярьсан байсан. Тэгээ тэр айгу сонирхолтой санагдсан. Гэтэ тэгэл ороо ороо өөр өөр стингс судалгаа шинжилгээ хийгээл өөр өөр юмнууд гарч ирэл тээ. Тэгэл алин ч зүг ялч юм болгоно л өөр өөр хариу судалгаа гарч ирэл тээ. Тий. Судалгаанда л өөрчлөгдчихэдэг. Тий. Шүү. Тэгэд сая бигийн санаанд орчлоо нэг чисээ 25-наас хүртлэе хөгжөөд бусад хэсгүүдээ ингээд ажилтгүй яг тэр хөгжсөн хэсгтэл ажилтдаг гэдэг ааштэ. Тэрэн дээр би бас тэгж бодож байна. Жохон хөгт чин 3-наас хүртлэе хөгтөд ингээд юм аа сургамар гал нэг юм яриад байгаа штэ одоо. Тэр бас наадхантай чинь би холбож тайлбарлах гэдэг юм л да. Хүүхдэд аль болох ингээд багт нь олон юм таниулах тусмаа тэр чинь нэг айгүй маш асар хурдтайгаар тэр шинэ нейронууд бий болж хоорондоо холбогдоод хүүхдүүд шинэ чадвар сурдаг штеп. Тэр үе дээр нь бүр ингээд тултална гэх нь одоо хайшаа нэ болж өгөөл ингээд бас мэдээлэлээр ингээд хангаад авах юм бол тэр нэг тархины хэсгүүд нь хэр том хэсэг нь хөгжсөн байна. Тэгээ 25 нас хүрэхэд чинь одоо нэлээд том хэсэг нь хөгжсөн байх юм шиг үн тийм. Аха. Тийм магадгүй. Тийм тэгээс нэг юм санагдлаа. Тийм. Юун дээр даргачин нэгтэй юу юм бэ лээ штэ. 150 наслах чадвартай гинү. Оо за. Тэгэж бас нэг үдсэн гэж байна. Тархинээр бол л тэг нэг насжилт одоо хөшрөлт гээд ах юм аа насжилт иймэрхүү үе шаттай явагддсан байлээ. Аа тэгээд харин бифизиолог дээр насжилтыг хэрхэн явагддаг талаар жаахан маань та бүхэндээ юм хэлэхэр билсэн байгаа хаа. Окей. Ийм юм байлээ. Хүний бие дээр ч юм гурван чухал ген байдсан байна л да. Энэ гурван ген нь хүнийг гаднаас бид орж буй хор нөлөө, бэрхшээл буюу аюулт ингэж хариу үйлдэл өгдөг, хамгаалдаг юм ген гинэ юм. Тэгээ энэ гурван генийг нэг нь болохоор sirtuins, нөгөөх нь болохоор AMPK, тэгээ гуравтх нь болохоор mTOR. Заримдаа энэ гурван ген нь ингээд унтарсан байдаг гинэ, ажиллагаагүй болсон байдаг гинэ. Тэхээрээ хүний хөвсрөлт хурдан явагддаг. Тэгээд ингээд тэгээ хүн ингээд хөвсрөөд ирэхээр ингээд ясан масны өвдөл, ясан янгнал ингээд цусны даралт ихсээд ч юм уу тэг ингээд хүмүүс зарим ингээд сахартай болоод эднийг хүмүүс зүгээр л им хүн хөвсөрж байгаа учраас ингээд байгалийн чамаар им хөвсрөлтийн ингээд процесс явагдаж байгаа гэж ойлгодог. Энэ гурван ген болохоор ерөөсө бид нэрийг гадны аюуллаас хамгаалж идэг л тийм ген юм биш үү тийм. Аа тэгээд одоо та юу л хэсэх байхгүй одоо юу одоо
хамгаалтын цэргүүд чиний эдэс чинь ингээл эдэсэн тийм нэг хамгаалтын цэргүүд л байгаад байгаа байхгүй юу? Тэгээ тэр цэргүүд нь унтарсан байдаг. Аа яагаад унтарсан байдаг гэхээр нөгөө ингээд нэг их хооллолт тэгээл дасгал хөдөлгөөнгүй байх. Тэгээл нөгөө шим тижээлгүй хоол идэх тэгээл ер нь жоохон буруу стилийн лайфстайлтай байвал энэ гурав нь унтарчдаг гинэ. Тэгээ энэ гурав сайн ажиллахын тулд энэ гурав ч нь л ингээд сайн ажиллаж эвэл чиний хөвшрөлт удаа тий хөвшрөлт удааш нь ядчих айгүй гоё ингээд graceful наслна. Тий. Тэгэл эрүүл ер нь наслахтаа ч гэсэн эрүүл байна гэж ярьж юм бэлээ. Тэгээд эрүүл наслна. Тэгээд бас энэ дээр нэмж хэлэх юмнууд гэвэл ийм сонирхолтой юмнуудаас нь үй үй мацаг барих. Тэр нь яаж ин гэхээр ингээд чи хүн өдөрт 3 удаа хоолдог бол өглөөний хоолоо алгасаад ч юм уу тий. За өглөөний хоол айгүй чухал гэж ярьдаг шүү дээ тий. Тийм альсгүй бол өдрийн хоолоо оройн хоолоо алгасаж эдгээр бүр үй бүр нэг өдөр бүр юу ч идэхгүй байж болохгүй шүү дээ. Өөрсдийнхөө хэмжээнд тохируулж тэгэж мацаг барих хэрэгтэй гинэ. Тэр нь яаж аа гэсэн чи одоо ингээд шин өдөрт 3 удаа хоол идэхэд чи тэр хоо бичиний бие махбод ингээд ачаал авч байгаа штэ тэрийг боловсруулах тий шингээж байгаа юм гээд чиний би эдэс чи ингээд ачаалж байгаа учраас ингээд одоо би чи ингээд засварлага авдаггүй гэсэн үг байхгүй юу хэрэв мацаг барьснаар чиний эдэс чинь ингээд жоохон амарчих байдалд ороод тайвшираад ямар ч ачаал авахгүй тэгдэг тэгэхээр ингээд it makes sense you know чи ингээд 7 өдрийн жишээ ингээд 7 өдрийн 5 өдөр чи ажиллаад 7 өдрийн 2 өдөр нь чи амардаг штэ тий. Тэрэн шиг чи би махадтай тий яг тэрэнтэй адилхан би махадтай ядаж өглөөний оройн аль нэг хэсгийг хасаад амраагаад бие амраахаар тэр нь ингээд цааштай ингээд илүү үр дүнтэй байдаг гинэ. Тэгээ одоо үед чи бид нар ингээд хүссэн үедээ идэл хүссэн үедээ уугаал ингээд ямар ч би махадтай ямар ч амралт өгдөггүй гэж байгаа байхгүй. Тэгэж бодсон. Тэгээд одоо мацаг барих чинь юу юм бэ штэ? Наслалтанд одоо хооллол чухал гээд байгаа тий. Хөдөлгөөн чухал гээд байгаа штэ. Эднийг зохицуулж чадах юм бол бас нэг хөшрөлтийг удаашруулна гээд байгаа штэ тий. Тэгээд өрөөний нөгөө 3 ген гээ ярьсан штэ. Тэрийг идэвхжүүлж ажилуулахын тулд одоо мацаг барих гэдэг нь үү тий. Тэгэж ойлгож болно. Окей. Тэгэж ойлгож болно. Тэгээд энэ юун дээр мацаг барилтын дээр ингэжэлээ бас 18-аас одоо хоёр мацаг барилт нар хоёр төрлийн мацаг барилт байдаг. Тэгтээ хідэн төрөлж байдаг юм би мэдэхгүй л дээ. Тэгтээ яг миний олсноор бол хоёр зэргийн цэвэршилт явагддаг. Тэгээд нэгдүгээр зэргийн цэвэршилт нь болохоор 8-аас 16 цаг мацаг барих юм бол нэгдүгээр зэргийн цэвэршилт явагддаг. Тэгээд 2 өдрөөс 3 өдөр мацаг барих юм бол 2-р зэргийн цэвэршилт буюу бүр гүн гүнзгий цэвэршилт явагддаг гинэ. Тэгвэл хэрвээ чи мацаг барихаар сонирхож байгаа бол мэдээж чи билав нэг 6 сарда нэг удаа ч юм уу 2 удаа л тэгэж мацаг барьхаж юу яа тээ туршиж үз тэрнээс ойр ойрхон ингэж хамаагүй байж болохгүй ах юм чинь бас аюултай шээ янз бүрийн биений кондишнтэй хүмүүс байгаа тэднэрт бас хамаагүй бас мацаг барих гэж хэлж болохгүй ах тийм мацаг чинь хүн болох нь тохирдог мацаг хийхээр бүх юм сайхан болно гэсэн үг биш шээ мацаг тохирдог хүн байна тохирдоггүй хүн байна миний хувьд бол би мацаг барих тохирдоггүй мацаг чинь дотроос зөндөө олон янз байгаа зэрн өвчин одоо өвчнөд хүм байл те өвчнөд нь тохирсон өөрөөр мацаг байгаа. Тийм болохоор бас тэрийгээ сайн судалж ийж мацаг бариарэ. Тэ хэрвээ барьж байгаа бол миний хувьд бол яг мацаг барихтай л нэг санал нийлдэггүй гэж бол би хэлэхгүй. Зөвхөн би өөрөө л мацаг барьдаггүй. Би чаддгүй юм. Аха. Миний хувьд хоолсон дээр хүмүүстэй ирүүл хооллохынд бол миний хэлэх юм бол зүгээр порца багсгаал тий ойр ойрхон ойр ойрхон л идэх хэрэгтэй.
баг багаар ойрох их хэрэгтэй. Тэгээд өглөө өдрийн цагаар бол маш сайн их хэрэгтэй. Тэн дээр бол би чамтай санал нийлж байна. А оройн цагаар бол бас идээд хэрэггүй те. А хүнд мөнд тийм чихэрлэг одоо чихрэн дуртай нарчиг ийм чихэр жимсэн дуртай хүмүүс бол өглөөгөр өдрийн цагаар тэднийгээ сайн тэр чин таны өдрийн ирч хүчийг нөхөж өгөх болно те. А тэгээд хоёрдугаар тэр авсан уургаар авсан тижээлүүд чинь бүгдээрээ өдрийн цагаар ингээд задраад тэгээд хэрэгтэй газруудаа шим тижээл нь хүрэгдээд ингээд сайхан дуусаад орой гэхдээ хөнгөн хоол идээд оройн цагаар биеэ амраахад ингээд болж байгаа байхгүй юу? Тэгж боддог. Аа тийм. Тэгээд юун дээр тархин дээр болохоор би бас нэмээд өгчээ гэж бодож байна. Яг нөгөө тархины тархин тижээлэлэр баялаг байдаг хоол хүнсний зүйл болохоор хуршиг тэгээд мөн юуны berry-ийн төрлийн жимсүүд байдсан байла одоо нэг гүзэлцгэн нэрс хад эднэр гэж жимсэд байдаг штеп одоо энэ төр бол strawberry blackberries эднэр гэхтээ тэднэр ордог тэгээд мөн шоколад эднэр ордог юм билэ банан тэгээд буцаа иймэрхүү ногоонууд бол зүгээр эдэм билэ тэгээд мөн бүхэл үрийн хүнс гэдэг штеп гүлөрэн гурил эднэргээд бид нар чинь сайн юм байлээ. Ногоон цай, тэгээ ногоон өнгөтэй ногоон уучод тэгэл бүхэл юмд сайн штэ тий. Тэгэл хаал хүмсэн дээр бол биний тиймэрхэн хэлмээр байна. Тэгээд юу яд юм бэлээ. Би бас нэг тийм юмд итгэдэг ч явах та. Тэгээд сүлд үед бас нэг шинжлэх ухаанаар батлцсан л хэлэл тий. Law of familiarity гэж яддаг штэ. Ижил одоо өөрөө эргэнтэнтэйгээ ижил төстэй хэлбэртэй хоол хүнсийг идэвэл тэр эргэнтэн сайнаар нөлөөлдөг гэд. Яг энэ law of familiarity гэдэг чинь нэг йогийн ухаан тэгж үздэг. Аюрвед штэ. Аюрвед чинь нөгөө нэг генетикийн эрүүл амьдрах тийм шинжлэх ухаан биш. Эрүүл амьдрах юу гэдэг вэ? Одоо монголоор бол алгаах ухаан байхгүй юу? Манай уламжлалт байхгүй юу? Ааха, шинжлэх ухаан биш. Аа тэгтээ нөгөө эртэр үеэс ингээ хийгээд ирсэн уламжлалт тийм арга байхгүй юу? Энийг болохоор тодруулах юм бол энэ нөгөө инэтгээс гаралтай байхгүй юу? Ижил төстэй хоол хүнсийг яг тэгжил төстэй эргэнтэндээ зориулж хэлэх юм бол энэ сайнаар нөлөөлдөг гэд. Аа тэгээд ягаад энийг шинжлэх ухаантай холбох юм бол одоо тэр тархинд хуших сайн гэж штэ. Хушгины хэлбэр чинь тархитай адилхан хэлбэртэй штэ. Антиэнийг яг судлаад үзсэн чинь хушгичин зүгээр хамгийн нөгөө нэг тийм сайн өөх тосоор баялаг, тэгээ омега 3-аар баялаг ийм урмлын гаралтай өөх тос тийм ийм байгаа байхгүй юу? Тийм бараг би хүмүүс зүгээр тэрийг бас судлаад үзэрэй гэж хэлэх гээд байгаа. Хэрвээ одоо та зүрх судасны өвчтөй бол помидор идэхэл хүмүүс тэгчихсэн шүү дээ. Тэр чинь яаж байгаа нөгөө цусын төлжүүлэх гэдэг шүү дээ. Тэгвэл ингээд бодоод үзэхлээр помидор ч ингээд улаан өнгөтэй бас ингээд зүрхний хэлбэртэй ч юм шиг тий. Тэгэл уушгинд ус үзэм сайн гэлтэгдэг. Бөөрөнд бөөр хэлбэрийн шош илүү нөгөө kidney bean тий. Тэгэл одоо хүмүүс авокадо сайн гэл яг авокадо яг юунд сайн байгаад байгаа. Энд чинь нөгөө нэг бас сайн чанарын өөх тос тий. Тосоор баялаг. Тэгэл нөгөө нэг fiber-аар баялаг гэл эдгээр чинь нөгөө нэг эмэгтэйчүүдэд айгүй сайн жимс. Я олив ойл байна. Олиг жимсээр нэгдэх бас маш сайн. Гэхдээ иймэрхүү юм байдэн тэгэхээр би хүмүүсийг тэр талаар нь бас жоохон судлаад үзэрэй гэж хэлмээр байна. Наадах чинь би чамайг хэлээ love of familiarity гэхээр би I didn't understand. Эсвэл чамайг яриадсан чинь okay that's what she's talking about. Yeah, love of familiarity ярих юм бол зөндөө юм байгаа. Гэхдээ би яг зөв хоол хүнснийхэн талаар л ярьж байгаа шүү дээ. Тий. Аа тэгээд юу дасгал хөдөлгөөн гэсэн шүү дээ. Аа тэгээд ерөнхийдөө хүний тархич бай, би физиолог одоо эдгээр чинь бүгдэрэг хүний нэг би физиолог шүү дээ. Энд чинь одоо бас хөшөлтөө удаашруулдаг нэг зүйл хоёул төрөн хөдөлгөөн гэдээ яриадсан шүү дээ. Аа. Хөдөлгөөн дээр чамд хэлэхэр юм юу байна? Одоо бид нэр чи өөр ямар тасал хөдөлгөн хийдгүү бас хүмүүстэй чи ямар тасал санал болгомоор байна? Аа ингэтийн бэлээ 50 гарсаа 50-аас дээш насны иргэд болохоор хүндийн жин өргөл нөгөө тестостеронд нь сайн гэж ярьдсан бэлээ хүндийн жинтэй хүндийн жин чингээр хэчээллүүл тий. Тэгээд
Тэгээ мэдээж ахмад насны хүмүүс маань болохоор ингээд 7 хоногт 150 минут дасгал хөдөлгөөн, ямарваа нэгэн хөдөлгөөн хийж авах хэрэгтэй гинэ. Тэрний юу гэсэн үг юм гэхээр нэг өдөр 7-ны 5 өдөр өдөрт 30 минут одоо гадаа гарч алхах ч юм уу тий. Хөнгөн хэлбэрийн дасгал хийх хэрэгтэй гэж ярьдсан байна. Тэгээд тэр нь бас мэдээж эрүүл байна, эрүүл наслахад үр дүнтэй. Тэгээд угаасаа залуучууд маань одоо үед бол тэгэл ямарваа нэгэн төрлийн дасгал хөдөлгөөн хийж байгаа тэгэл өөр өөрсөндөө тохирсон дасгал хөдөлгөөн хийж байгаа л гэж хийж байгаа үстэй угаасаа. Тэгээ Монголоор төрүн чи юм байл шүү дээ. Чиний мэддэг, чиний өөрөө чинь хийдэг юм юу вэ? Миний мэддэг өөрийн хийдэг юм уу? 2011 оноос хойш йога хийж эхэлсэн. Тэгтээ on and off кардио интер хийдэг. 7 хоногт нэг ятаж нэг 4 удаа хийчихэл тэгэл I'm happy. Тийм. Тэгэл хүүхд гаргаснаас хойш тэгэл амьдрал өөрчлөгдөв гэдэг юм. Тэгэл хим маяг өөрчлөгдөхөөр энэ үе hard. Аа хөдөлгөөн дээр болохоор би чамтай санал нийлж байна. Хүн өдөрт дор ажиллах 30 минутаас дээш те нэг цаг 30 минут whatever хамгийн доод талын 30 минут хөдөлж явах ёстой. Ялангуяа юу яадаг гинэ өдөрт 8 цагаас дээш цаг суглаар хүний насжилт үргэсдэг гинэ. Яагаад гэвэл тэр чинь нэг цусны эргэлт байхгүй болж байна. Тэгээд мөн тархины цусны хангамж багасж байна. Эднэр чинь бүгдэрэг хүний хөдөлгөөнтэй хамааралтай. Тэгээд тэр тархиг цусан хангамжаар тижээгээд зүрх судасаа ингээд цусны эргэлтээ сайжруулахын тулд бид нугасаа дасгал хөдөлгөөнөөр л энийг сайжруулна. Тийм болохоор хүмүүстээ өөрсдөө юундаа тохиролдоо сэтгэл санаандаа тохиролдоо юу гэдэг өөрсдөө бие бэлдэртаа таарсан дасгал хөдөлгөөнийг бол тогтмол хийж ахын зүг гэж хэлмээр юм би бас. Тэгээд тэр юугаараа эн дасгал нь хүний тэр нэг шин мэдрэлийн хэсгүүдийг бий болгож байхад бас чухал нөлөөтэй гэсэн шүү. За хүмүүстэй хоёлаа сонсогчдоо бас стрессийн талаар дурдахгүй болохгүй гэж бодож байна. Уусаа тэгэл стресс чинь хүн тэгээд наслахтай шүү, толботой. Тийм. Стресс жоогоос л тэгэл бүх юм нээлт тайсан шүү дээ, тий. Тэгээ. Аха. Ярсаа хүний хөдөлмөрийн чадваргүй болгоно, хүний сэтгэл санаа онцгүй болгоно гэж ярсаа стресс. Тэгээ эргэн тойрноож хордуулна, мохо хортой энерги. Тийм. Юм юм нийл ер нь дайсан дөө. Тийм болохоор стрессээс яаж ангижрах вэ гэхээр би бол дасгал хөдөлгөөн болоод маш чухал. Дасгал хөдөлгөөнөөр стрессийг менежмент хийж болно. Тэгээ бас нэг нойроор бас стрессийг тайлж болно. Тэгээд хамгийн гол жах тий бас нэг арга нь бол медитейшн хийж болно. Бясалгал хийж болно. Тий. Бясалгал дасгал хөдөлгөөн хоёр ер нь хамгийн үр дүнтэй дээ. Чиний хувьд юу гэж бодож байна? Санал нийлж байна уу тийм. Би тэгтээ бясалгал дээр би яг өдөр болгон тэгэж сууж угаасаа чаддгүй. Угын жоохон хөвшил болгомоор л байна. Тэгэл аа жоохон хөвшил болох гол явж байгаа. Тэг гайгүй тэгшэрхээр болох байлгүй дээ. Тэгтээ бясалгал дээр хүмүүст зүгээр ядаж нэг 10 минут тэгээсгүй 5 минут тэгтээ заавал сууж байгаа ганцаараа чимээгүй байх албагүй гэдэм бэлээ. Бясалгалыг чи хаана яаж хийсэн болно? Автобусанд явж байхдаа хийсэн болно, машин бариа явж байхдаа хийсэн болон хамгийн гол нь чи зүгээр амьсгалтаа анхаарлаа төвлөрүүлэх дотор биеэ чагнахыг л бясалгал гэдэг байгаа шүү. Тийм чи санал нийлж гэнэ үү? Тийм. Бясалгал гэж ярихаас өмнө би нэг юм хэлчихье. Миний би өөрөө болохоор тэгж байна. Хүн нэг сэтгэл ханамжийн байдал гэж байдаг шүү дээ.
хүн өөр өөртөө болж ин тээ. Тийм болохоор бясалгалыг тэгтээ тэр хийгээл одоо амар гэгэрэл бодтаа шиг бид нэр болохгүйгээс тэгж болё л гэж боддггүй хүн бол зүгээр л өөрийнхөө хэмжээнд хийх нь зөв. Би тэгж яддаг. Тэгтээ өөрийнхөө хэмжээнд гэдэг нь одоо дараа яж нэг 5 минут өдөртөө хийждэг ч юм уу тий. Тэгээ тэрнээс дээш удаан хийж болно л та. Тэгтээ 5 минут хийдэг болоход бол энэ асар их хугацаа шаарддаг байхгүй юу? Хүний бодол гэдэг чинь байнга амьдлагаантай хөдөлгөж идэг хүнд баригддаг. Тэгээд хүний хүн энэ бодлоо барьж авахын тулд бас хэцүү. Тийм болохоор дор айж өдөртний 30 секундээс хамгийн эхлэх хэрэгтэй. 30 секундээс дараа 1 минут, минут 32 минут болдог юм тий. Бага багаар яваал ямар ч үлээсэн өдөртөө нэг хэдэн минутын тий өөртөө тохирсон нэг хэмжээгээр баслахлыг хийж авах хэрэгтэй. Тэгтээ хаана хийх нь бол хамаагүй тий гол нь чи өөрийнхөө бодлыг хянаал ингээд амьсгалаа зохицуулж байгаа учраас бол хийж байгаа орчин бол нэг хамаагүй. Тий стрессийн үедээ ямарваа нэгэн стресс, ямарваа нэгэн сэтгэл тааламжгүй мэдрэмж, бухимдал, хүнд уралсан, хүнд гомдсон тэгээд эртний болсон явдал нэ тэрэг гэл ингээд зөндөөх тийм эмоцуд гарч ирж штт тий. Тэгэл тухайн үедээ зүгээр бясалгал хийх л ухамсартай л байвал тэгэл чи болоод аа ер нь. Тэгэл хүнд уралсан ингээд уурлал оо чи юм одоо яаж байгаа ингээд ч юм уу яг тихээсээ өмнө чи зүгээр л нэг алхам хоошоо. Тэгээ нэг 2 3 удаа гүнзгий амсаа аваад тий. Тэгээ нэг тэгэл нэг Тэгэл яач ч бодсон. Тэгэл тайзны урд хүн олон хүний урд гарахтаа ч гэсэн гүнзгий амсгаа авах ч юм уу ингээд сандарч тэвдэх үед ч гэсэн. За энэ стресс тайлах мөн үү гэдэг. Чи юу гэж бодож байна тийе? Тийм ман йога teacher, licensed yoga teacher, мэрэгчлийн йоганы багш. За бүр аймаг мэрэгчлэн жагшаа юм бэ. Тэгтээ яг юм үсээ үсээ. Сертификат нь байгаа гэж. Байгаа тий. Гайгүй. За яг стрессийг олвол йогийн за стресс гэхээсээ илүү стрессийн менежмент гэдэг юм жоо та бясалгал, амьсгал гэж яриад байж тээ. Амьсгалыг олвол ингэж үздэг. Хүн төрөхөөсөө амьсгалын тоотой байдаг. Чиний хэлээд байгаа сайн ингээл бид нэр стресстэй л уур бухимдал хажуу тахын дуурай гаргал өнгөрснөө бодоол ирээдүйдээ санаа зовол ингээд байна гэж байгаа штэ. Тэр болгонд ч хүний амьсгал ингээд түрэгсчээд юм байна л да. Тэгээ бүхэн тохиолдол нь бид нар давчтаал уурлал амьсгал түрэгс энэ болгоноороо бид нар ингээд өөрийнхөө насыг богиносгочийдэг. Яа тэгвэл бидний амьсгал чинь тоотой төрц учраас та тэрийг удаанаар таймнаар ингээд баг багаар урт насалж ингээд амьсгалаа одоо бид нар хөвгтэй амьсгал хураан гэж ярьдаг штэ. Та удаанаар хөвгшөрж амьсгал хураах уу эсвэл энэ олдсан амьдралдаа ууралсаар агаал те бачуурсаар агаал давхурдан хөвгшрүүл амьсгалаа бараад хурдан хөвгшрөөд нас барах уу гэж ингэж тайлбарлав юм. Тийм болохоор яг зөв тэр амьсгалаа тайван амьсгалаад бясалгал хийгээд амьсгал дээр анхаарал төвлөрүүлээд хүн ер нь тайван зөв амьсгалах чинь зөв. Тийм. Яг тавчгандаа бол нэг юмэрхүү. Цаашаа яривал бас зөндөө байгаал та. Тэгэхээр стресс төр болвол тэгжл хэлмээрэн дасгал хий. Тэг өөрийнхөө хэмжээнд гэдгийг хүмүүсээ маш сайн ойлгоор. Тэг өөрийнхөө сэтгэл ханах хэмжээнд түүнээс ч бас стресс тэгчингээл болж хийж чадахгүй юм а хүчлээл бас өшөө илүү өөртөө стресс нэмээд яхав тэ. Тэгээ бас стрессээ багасгах техник дээр зөв хооллох нь бас нүүнө шууд уялдаа холбоотой гэж хүмүүс бараг л маргахгүй хаа тэрэн дээр бол ингэдэг штэ you are what you eat. Чиний би чи юу ч тийм л байх болно. Чи юу ийт нь чи тэр л байх болно гэж. If you drink water you are water. За тэгээд ер нь бол насжилт бол хүний хооллол амьдралын хэм маягтай сашгүй холбоотой шүү дээ тий. Тий. Ер нь цаашдаа хойлоо ингээд им ахад им өөрөөр нэг им гой сэдвэр ярил зүгээр юм энэ. Нэг им 30-40 минутанд юу гэсэн амжихгүй ма. Тий. Бид нэрийг өнөөдөр сонсож байгаа та бүхэнд маш их баярлалаа.
та бүндээ хэрэгцээтэй хэрэгтэй мэдээлэл өгсөн гэдэгт найдаж байна. Окей. За тэгээд өнөөдрийн дугаар маань энэ хүрээд өндөрлж гээ. Өнөөдөр хүртэл сонссон бүгдээрд нь баярлалаа. Шинэ сонсогчдоо бас баярлалаа гэж хэлмээр байна. Биднийг дэмжиж байгаа найзууд, залуустай маш их баярлалаа. Тэгээд баярлалаа. За. Баярлалаа. Бакаа.